60 орчим сая хүн амтай, жаргалын оронгийг дэх болсон Азийн өндөр хөгжилтэй орнуудын толгой хэсэгт зүй ёсоор залраад байгаа. Өмнө Солонгос улсаас бахархам түүхтэй бардам монголчуудынхаа энх мэндийг асуун мэдчилье. Үндэсний контент хөгжүүлэгч 25 дугаар цуг телевизийн 21 мянган реалити шоу нэвтрүүлгийн 8 дахь цувралын 2 дахь дугаар эхэлж байна. Энэ удаа бид эх орондоо биш, өөр хоорондоо тулалдаж, өөр улсын иргэшээлд 700 жил зовсон улс болох Өмнө Солонгос улсад 21 мянган реалити шоу нэвтрүүлгээ бэлтгэж байгаа. Харин оролцогчид маань Hyundai Residence гэх зочид буудалд ирсэн өдрөө байрлсан 5 одтой биш, тансаг сайхан зочид буудал. Жижигхэн ч гэлээ дулаахан, шалнаас халдаг технологитой тохилог өрөөндөө Magic Idea 2 эхний өглөгөө өгтөн. Харин эхлээд хідүүлээ, жүжигчин мөн хэрдний өрөөгөөр зочлие. Би нөгөө нэг өрөөнийхөө шалны халаас нулаалт тавьдаг. Тэрүүнийг нь юу хийчих вэ? Унтраагаад унтчих вэ? Чи гарч шээ. Нэг ч юм гэсэн үгүй байл тэгэл. Мөнгөний тэлттэй яв юм гэж одоо тэгэл. Нэг ч гэсэн үнгүй байл тэгэл. Баярлалаа л энэ өрхи. За өнөөдөр ч дадлал юм гэхтэй баха. Угаасаа одоо тэгэл шинэ газар очин шинэ хороол шинэ дүүрэг тэ. Эй хөш. Өнөөдөр ч харин юу вэ штэ. Өчигдрийнхээ хот бол цэлмэг өдөр байх гэж нэ. Амаг цэлмэг өдөр шүү дээ. Гой гой гой. Цэлмэг өдөр хэрэг сэтгэл сэргэнэ гой. Нэг бүрхүү өдөр өчтөр чинь тэгээ ерөөхэд энэ мантаа, бодонтаа тэгээл энэ хотнодын юм харагдахгүй гэсэн чинь өнөөдөр чинь энэ тэрүүг баг нэстэг таг мөгт энэ гой. Гой харагдаад шүү. Өнөөдөр харин тэгээд энэ хотн одоо бид нар нэг байрлаж байгаа байрнаас жоо холгоо очих юм бол арай өөр завхарч үзүүл бас тэ. За тэгээд мацгын өгөөд яах вэ? Тэгээ би бодацроод уусчихно. Бодацтай одоо арай жоон сонирхолгүй санагдаад байвал өгөөнийхөө боломж зэрэмжийг харьцаад нэг кимчи аван да. Я кимчитэй бодаад идэтгэм үү? Бодагад өөр юу тэтэх вэ? Бодвол яах вэ? Тэгээд мөнгөний хөрсөн бол уулын дан сайхан гой тэ буурц муурц цэцэг тайцантэр гэл тиймэрхүү юмнуудыг аваал тэгэл гой ачирлаал дүүпүүн бүүтээ тэ тэгэл гой дан ногоогоор одоо бүмдэр бүмдэртэй өндөг бүмдэр бүмдэр өндөгний шарын найж байгаа өндөг бүмдэрээр Сайн уу? Өглөөний мэд. Аа, станер нам утсан байна. Яг нэг логноос харахад нааш ирэхэд аюу ихт. Баг гор мороо гэд. Сэрч. Дөрөөс ирж хүн аавн аавн сэрчихсэн. Тэр баг 11 12 өнгөрөөд унтсаад 2-3 цаг унтсаал. Аавар зарвсан шүү. Бислээр тутуулаа шүү. За, өнөөдөр 2 дахь өдөр ажиллах гэж гэлцүүлнэ. Одоо читрэг арай хөлдөж хаалаа гэж идэл. Эд даалгавар хэр хүндий мэдхгүй байна. Тэгж яа одоо ажиллах газар дээр очил харна да. Сайн ажилла. Би чин эрх шүү дээ. Ачаа чи. Зөрөгтэй байгаарай. Босоораа. Жонро. Найдруу. Хай. Ажаа атан гэ Би бол 10 өдрийнх юм авсан. Мөөжгөл 10 өдрийнх юм авааг уха. Урт мутын харахад нэг жижигхэн жоох юм. Өдөр өдөрт нь авж байгаа. Цаач. Тэгэл би 10 өдөр нэг төрлийн хоол идэж чадна. Тэгээд юм болохоор мөөжг бол өдөр болгон андаа андаа төрлийн хоол идэх юм бодоодох шүүлээ. Миний бодлоо шүү. Тэ хоол нь хараагүй. Ямар хоол хийгээд байгаа юм ч мэдэхгүй. Тэгэл өлтсөн мөнгөө одоо би ингэ
өдөрөө бол 500 хоно өрнө гэж. Тэгээд 500 хоно өрөхөд би нэг 13,000 вон манал өрөх юм шиг. 13,000-4,000. Энэ 5-6 вон төг, 1,000 вон төг үлдээ. Өөж өгөөдөө тэгээд ямар шоох юм хийгээд байгаа мэдэхгүй. Оо энэ хаалаа ингэ арай хийгээд өглөө аа. Тал талаар нь ичсэн хаалаа тэгээд тэмдэглэл яваад байна шүү дээ. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Эрсдэлгүй Ирээдүйн Баталгаа Төрийн банк. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч байгалийн эд шидийг таны гоо сайханд Nature Republic. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Эрсдлийн бидэнд даатгаж итгэл төгс үргэлжил миг даатгал. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэв. Golden Gobi Монгол шоколад. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Сэргэх цаг G7. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч бидний хоол хүнс бидний эм байх ёстой. Байгаль үндэс компани. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Амд байгалийн амт шим аж тус Уудаг ногоо жимс Кагоми. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Эрсдэлгүй Ирээдүйн Баталгаа Төрийн банк. Аймаггүй барьцал та. Уга цаурд цаурлык сарж байна. Гоё юу бахаа. Ойлгот. Өглөө бол усаа авах хэрэгтэй. Кофе ууч. Бод нөглөө усаад хоёр аяг. Буцсан ус уучих хэрэгтэй таахгүй. Тэ юм лаггүй амттай амттай орж цуун салтай нэг өтерс ингээл дайны үед мараа солонгоч үзүн гэж хэлсэн шүү дээ. Манай ч одоо юу дэн дэг юм биш үү? Хавхи тэж ухааны цэрэгтэй суусан баг. Эх зүйн аа хүүхэд өгч нэг л амын ангаал байгаа юм даа. Дахан бацаа та бодоо орох. Юу ч аа. Өтерс дайны үед зовсон шүү дээ. Өнөөдөр тэгвэл хань тийм өөр сахаар очихоор гэдэг чинь учир очичаас өгч учир дүр байгаа байхгүй. Нэг грамын юм байна уу гэж асуух гээд байхгүй. Цэрэггүй юм байна уу? Өчигдөр би нэг шүлэг сарымсгийг асуусан чинь үгүй үгүй үгүй. Хадгалт өгчсөн утсан дээр мөнгө гэсэн чинь 15,000 байгаа. Ваа гэсэн. Хамгийн хэдэр юм баг гэсэн. Бодлосны үү. Яагаад нэг сарымсгийн үнэтэй юм бэ? Үүрт амар хэддэг юм шүү дээ. Хөөе. Би өөсөө юу? Алий хомитэ. Айд. Гэртээ малцсан. Өөрөөр хэлбэл нэг амт мартын өдрөөс захмах яаж вэ? Яах вэ? Хоолны амтлах юм амтлах юм шээ. Гэртээ ирж чаад. Тэгээ сайн ажилд байгаа дуудаж чаач. Альгүй ах дүүнийг дуудаж чаа. Хоол хийгээх гоё шүү дээ. Мишнэн өөр загсаар нэ тэг загс шарж шүлмөл хийх туртай. Тэгэл найз учраас загс хийж шал ам байд штт. Амир хийрдэг. Аа. Загс нэх явах туртай. Ард ирсэн ганц ширх загсаара гоё амттай нэгээ олоолоо гоё хүртэл дэлгэв штт. Энэ нэг загс ч юу нэ одоо спорт болсон. Тэгээ хаа замраагүй ингээ олноор нь алаад тах болсон. Тэгээд эх анх нэг 7-800 км явсан нэг 2-3 шигний юм барих авчихвал одоо зөв шүү дээ. Тэ? Хадлаа яриад аа дүм авд гэдэг юм уу сэтгэл өгөө шүү дээ. Манай хэдэн ширхэг аав шүү дээ. Тэгээд явсан юм ганцаараа явна гэж байхгүй. Тэг юм болохоор 3-4 яв. Яг 2-2 шигний юм гашт. Э тэрэч цаах уучраад шаард өгөхөд гашт. Гэр орны хандаа. Одоо энэ миний энэ хийсэн маань энэ хаалыг олон солонгосчууд юу явах хаа. Дуурайж хийх хаа. Ой. Цэнтэр таа да хямдхан. 3000 өгөө 4500 оноор юу авчих шт. Нэг дахин аваад 3000 оноор я гурлаавал 10 өдөр олчихгүй.
Мост ганцаараа бол энэ ч болох л аа. Салбын минь үе нь бол амархан. Тэр өчтөрсөн шал ондоштой. Энд чи талаа нэр гой кофе би эндээс авна гэж. Заавал кофега уугаад сайхан сэргэж авч байгаа л. Ажлаа гарна. За. Өнөөдрийн ажлын төлөө урагшаа амжилт. Хоёр дахь өдөр урагшаа сайхан амжилтсан. Өнөөдрийн ихний хоёр дахь өдрийнхний даалгавар 4 секунд дотор нэг бараа зарагддаг. За солонгосны гоо сайхны хамгийн алдартай бараа бүтээгдэхүүн зардаг юм дэлгүүр дотор төлөөр одоо бараа өрөлт шүлүү. За тиймэрхүү нэг зүйл. Тийм. За илэр газар нь энэ байна. Натуре паблик гэдэг. За. Өнөөдөр хоёр дахь өдрийн ажил. Энэ ногоо гэсэн баха. Энэ аюу том дэлгүүр юм байна гэсэн. Энд бол секундэнд 4 секундэнд нэг бараа зарагдчихдаг. Тийм. Эрэлт хэрэгцээтэй амар. Энэ солонгосын одууд эндээс нэг гоо сайхны бүтээгдэхүүн үүсгэсэн авдаг юм байлаа. Тэгээ энэ дотор орж ажил хийх нь. Гэтэ нэр бодталтаа хийхгүй хаа гэж бодчих. Яг нэг хэлгүй учраас. Ямар ч гэсэн гүрүш мөрүш ажил хийх уу хаа. Энэ одоо ингээ хана тэр чигээр ингээ амьд цэцэр яасан. Энэ ЮНЕСКО-д бүртгүүлсэн гэж ярьжсэн юм. Гоё яваас. Энэ чинь 21,000 реалити шоу нэвтрүүлгийн ивент этгээч Nature Republic-ийн алдартай дэлгүүр шүү дээ. Эмэгтэй эрэгтэй арьс бий, үс арчилгаа, нүур будалт, нүур цэвэрлэгч, маск гэд бүх төрлийн алдартай орчин цагийн тренд болсон гайхалтай эд шидтэй бүтээгдэхүүнүүдийг нэг дороос худалдаж авах боломжтой. Бүсгүйчүүд бидний дуртай гоо сайхны ертөнц гэж чинь энэ байна да. Нэвтрүүлгийн ерөнхий ивент этгээч Эрсдэлгүй Ирээдүйн Баталгаа Төрийн банк. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Амд байгалийн амт шим аж тус Өөдөг ногоо жимс Кагоми. Нэвтрүүлгийн ивент этгээч байгалийн эд шидийг таны гоо сайханд Nature Republic. Нэвтрүүлгийн ивент этгээч Дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэв. Golden Gobi Монгол шоколад. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Эрсдлийг бидэнд даатгаж, итгэл төгс урагшил, миг даатгал. Нэвтрүүлгийн ивент этгээч, сэргэх цаг, G7. Нэвтрүүлгийн ивент этгээч, бидний хоол хүнс, бидний эм байх ёстой, байгаль үндэс компани. Нэвтрүүлгийн ерөнхий ивент этгээч, Эрсдэлгүй Ирээдүйн Баталгаа, Төрийн банк. Нанош инэндэ. Энэ олон төрлөөс яагаад заавал энэ бүтээгдэхүүнийг танилцуулж байна гэхээр энэхүү бүтээгдэхүүн нь 20-50 насны өөрөөр хэлбэл бүх насныхан зориулсан бүтээгдэхүүн. Бусад бүтээгдэхүүнээс ялгарх онцлог нь хаваан 715 метрийн гүний усаар хийсэн далайн 33 төрлийн эрдэс бодисоос бүрдсэн. Эхний бүтээгдэхүүн бол гуйжуулагч гэл. 2-7 хоногт нэг удаа хэрэглэхэд тохиромжтой. Цэвэрлэгчтэй адилхан боловч скрабаар арьсыг гуйжуулж бусад арьс арчилгааны бүтээгдэхүүнийг хэрэглэхэд бэлэн болгоно. Үүний дараа тонер хэрэглэнэ. Энийг бас нүүрээ угааж байгаа юм шиг нүүрэндээ жигд түрхэнэ. Түрхэхдээ хөвөнд баг зэрэг шингээж арчих байдлаар хэрэглэнэ. Энгэсний дараа эссенц түрхэнэ. Нарийн ширхэгтэй учраас арьсны нүх рүү гүн ордог. Энэ бол манай хамгийн их эрэлттэй бүтээгдэхүүний нэг. Саяны танилцуулсан бүтээгдэхүүнүүд өдөр тутмын хэрэглээнд илүү тохиромжтой бол энэ тусгай арчилгааны бүтээгдэхүүнүүд юм а. Эдгээр нь хөгшрөлтийн эсрэг бүтээгдэхүүн учраас алт хүн орходон агууламжтай, арьсыг торгомсог болгож цайруулах үйлчлэгтэй. Миний барьж байгаа энэ амплиг жилд нэг л удаа 4-7 хоног хэрэглэдэг. Энэ хугацаанд коллагений хэмжээг байнга нэмэгдүүлснээр арьсны үрчлээг багасгах маш өндөр үр дүнтэй байдаг. Энэ хүн орходоотой тосно алтны агууламж ихтэй тул арьсыг цайруулах үйлчлэгээ өндөр. Нүүрэндээ нэмгэн түрхээд энэ массажны багажаар өргөж өгвөл арьсыг тайвшруулах, үрчлээ багасгахад илүү үр дүнтэй байдаг.
Одоо манай 2 цагийн ажилдаа хан цушун орно. Нэрээ Монгол Nature Republic-ийн албан ёсны салбар байдгийг бүсгүйчүүд минь дуулсан л ихтэй. За, өнөөдрийн эхний талбар. За. Би одоо энэ дөрөв дэх хүнийг одоо бараа зарагддаг гэдэг юм солонгосын залдартай брэнд. За, энэ тэгээд дэлхийн золон оронд одоо брэнд лөө ингээд гарцсан. За, манай Монгол бас аль байсан ороод гарцсан. Тэгээд би одоо энэ чинь өөрөлт юм. Өөрөлтийнхөө яхан төлөө хэл яг энэ өөрөлтийнх нь хэлбэртэй ямар нь энэ чинь өөрөлт гэж тань гэсэн үг. За, хамгийн гол нь энэ чинь нэрээ 4 секунд зарагддаг шээ. Нэрэл үүдэн дэрний хүмүүс шаваадах юм билий. Юунд касан дээр нь бол зайгүй л хийчих юм билий. Жохон ингэхгүй бол нурх багталтай. Манай Монголд орсон байгаа нь болохоор зөвхөн одоо арьсгалцлагын одоо бүх төрлийнхэн юм нь бол Монголд очсон. За, албан ёсоор тэгээд борлуулагдаад хэлж байгаа. За, тийм юм байлээ. Тийм шүү дээ. Одоо манай хүн иргэнгүй сайхан өөрөө арчилдаг болчиход байгаа шүү дээ. Ялангуяа сүүлийн үеийн эмэлэг хүмүүс бол тийм дээ. Амар үзэл өчлөд. Сайхан ажилтай. Хоёр төрлийн ажил. Гоо сайхан ажилтай. Энэ яг даа. Эхлээд баг 720 гараас салбартай гэж. Монгол бол саяхан орж ирсэн нэ. За, энэ хаахтар сүртэй юм байхгүй. Гэтэ яах вэ? Хаяа нэг тасмас түрхнэ. Тэр чинь нэг хаахтар сүртэй гэж хэрэлж үзээчгүй. Би юу нэ штэ. Алдах бол хэрэггүй. Яг өчтөр алдаа тэр мөөжийн аманд ороод та алуулаа алдсан. Адиа хэрхэн ажиллаж байгааг гитэн тагнах мөөжиг. Найзууд өмнө солонгос дээрээ өрсөлдөгч болсон нь энэ. Хэлсэн ингээ гэж байгаа наач ингээ байв. Нэт одоо өнөөдрийн миний өрсөн бараа бол жинкис дэ шажигн дөө. Гур хар багасаад 8 хэлээ штэ. За. Ундаа зарлаа. Тэгээ юу яалаа? Зах дээр арьсмаар савдаг байлаа. Ноолоор авдаг байлаа. Тэ ахмахтаа туслаа л та. За, одоо нөө энэ солонгос залууч чи бүр өөртөө бүр амар анхаарал тавьд юм. Тэр ингээд дэлгүрлөө ингээд оронгууд гоо сайхны бүтээтгэн дэр нөгөө залуучууд нь ирсэн ингээд болж байгаа байхгүй. Видеод байхгүй салхи шороо. Зүгээр сөрөөл алхачих. За, энэ нөгөө чинчүүтэй нөгөө юм маань хаана байна? Мөөж харж байгаа шүү. Би чинчүүтэн баг. Эй. За, тэгээд энэчнээс одоо зөгийн бал малтайнууд байхгүй. За, энэчнээс гээд ингээд хайдлсыг хүлээл гэж өгөөд татаа тунгаадажгаад эдүүсээ татаа тунгаадажгаад тутууг нь аваад ирэх. Оп. Яагаад дууслаа штэ? Юу ах тэ? Ажлыг бол явцсан штэ. Эхч 4 секунд нэг зарагддаг маргаддаг гэж байсан шүү дээ. За, энэ нь л үрц ингээд. За, дараагийнхаа баранд явлаа. За. Ингээд 21,000 реалити шоу нэвтрүүлгийн ивент итгэгч Nature Republic-ийн UNESCO бүртгэлтэй үлгэрийн юм шиг ногоон дэлгүүрт хоёр залуугийн хийсэн цагийн ажил дууслаа. Ажил хийвэл амт тосно гэж билгээ амда. Сайн ажиллаа, баярлалаа. Ээ, амжилттай. Амжилттай. Ээ. Энэ нь манай шинээр гарсан ургамлын найрлагатай эс юм. Тийм үү? Хэба. Алт хүн орхотой та маск,
Оо за. Салса энэ маск нэг амар гоё юм. Өдрийн тос. Яг. Нэг алайтай чийгшүүлэгч гээл. Оо за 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 алайтай. Алай. Аква усан сүртэй тос. Чийгшүүлэгч за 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 алсан. Сайн ажилласан баярлалаа. Алан да. Замбида. Natural Public гэдэг юунд Солонгосын энэ алдартай том брендийн дэлгүүрт ажиллалаа. Тэгэхээр энэ бас дэлхийд даяар 720 гаруй салбартай гэж хэлээ. Тэгэхээр манай Монгол саяхан нэгдсэн байгаа. Тэгэхээр яг энэ дотор байгаа бүх бараа бүтээгдэхүүн нь Монголын салбар төс байгаа. Тийм учраас нөө нэг зөвхөн бүсгүйчүүд биш те. Залуучууд маань ч гэсэн бас арьс ашиглаанда өөртөө анхаарал тавих хэрэгтэй байна гэж бодож байна. Солонгос бүсгүйтэй инээмсэглэн зурга даруулах айдиа. Цагийн ажлын урамшууллаач хүртлээ. Атаархмаар юм аа. Ямар гоё бүтээгдэхүүнүүд авчваа. Өнөөдрийн битэр хоёрдугаар өдрийн эхний даалгавар. За тэгээд энэ Natural Public. Natural Public гэж энэ брендийн. Тэ Natural Public гэж энэ брендийн гоо сайхны брендийн дэлгүүрт ирж ажил хийсэн. Тэгээ биднээсээ ажлын хөлсөнд арай ахтчихсан юм хөч шиг боллоо. Надад бол одоо жишээлбэл энд байгаа бүтээгдэхүүнүүдийн үнийн харьцуулах нь бас боломжийн үнэтэй. Аа тэгээд бас тэрнээс ингээл 4-5 брендийг бид нар тэгээд өгч чинь. Битэрийн хийсэн ажил бол тийм амар сүртэй байгаагүй. Гэхдээ яг бас ингээд одоо нэг гид садарлан бичигсэн чинь яаж нүүр цэвэрхэн явъя даа гэж бодож чинь тий. За тэгээд яг энэ хуу Natural Public бол манай Монголд бас байгаа. Тэгээд Монгол байгаа залууч бүсгүйчүүд энд байгаа бүх хэрэгсэн сайхаа бүтээгдэхүүн бүгдээрээ байгаа учраас бас өчөж хэрэгдээрээ гэж хэлж байгаа. За, камсаа. Амсаа. Солонгосын одуудын үсгэлэнтэй сайхан харагддаг нууц 18 оронд үйл ажиллагаа явуулдаг Natural Republic шүү дээ. Төрөө хэлсэнчлэн Монголд дэлгүүр нь аль биесээр үүд хаалга нээсэн. Энд байгаа гоо сайхны бүхий л бүтээгдэхүүн манад байгаа гэсэн үг. Бүсгүйчүүд бидний заавал очих ёстой дэлгүүр дээ. Сониноос Солонгос бүсгүйчүүд арьс арчилгаанд 10 алхам хэрэгэлдэг гэсэн. Тэрийг л мэдээд авмаар байгаа юм да. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэв. Golden Gobi Монгол шоколад. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч бидний хоол хүнс, бидний эм байх ёстой. Байгаль үндэс компани. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Сэргэх цаг G7. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Эрсдлийн бидэнд даатгаж, итгэл төгс урагшил. Миг даатгал. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч Амд байгалийн амт шим аж тус Уудаг ногоо жимс Кагоми. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч байгалийн ичээдийг таны гоо сайханд Natural Republic. Би дутуу дөлмөг зүйлд итгэдэггүй. Төгс зүйлд л хүч оршдог. Боломжийг амжилт алдааг сургамжлуулах нь миний зарчим. Эргчлөө үүр хариуцлах итгэл найдварыг дээдлж үсэл мөрөөдлөө даг. Visa Card Төрийн банк Эрс дэлгүй Ирээдүйн баталгаа. Йоо, хичээлийх гэсэн чинь өсөөд их юм. Golden Gobi-ийн шинэ шоколад. Амсаа төгөлтэй. Нэр юм уу? Бэлэг чанар. Дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэв. Golden Gobi. 92% органик 100 нас дагуулсан бүтээгдэхүүн нь таны арьсыг дээцэрхээр чирэгшүүлж, тайвшруулна. Байгалийн мэдшидэг таны гоо сайхан. Natural Republic. We'll be right back.
G7. Амчим, уудаг ногоо жимс, Кагоми. Майлангийн тосыг өглөө бүр ууснаар би организмаас хорт бодисыг гадагшлуулах, цусан дахь холестериныг багасгах, тархи зүрх судасны үйл ажиллагааг хамгийн сайн дэмждэгээрээ гайхалтай шидд эм юм аа. Ялангуяа хүнд бэлтгэлийн дараа энерги их зарцуулсан үед хэрэглэх нь маш тохиромжтой. Энд хуримтлагдсан хорт бодисыг гадагшлуулж өгдөг, анхаарал сулрах, тархины үйл ажиллагааг идэвхжүүлэх, зүүн хөвчнөөс сэргийлэхээс гадна бүх төрлийн хорт хавдраас бүрдчлэн сэргийлнэ. Бидний хоол хүнс бидний эм байх ёстой. Майлангийн тос. 92% органик 100 нас дагуулсан бүтээгдэхүүн нь таны арьсыг дээцэрхээр чирэгшүүлж, тайвшруулна. Байгалийн мэдшилтийг таны Nature Republic. Цаг наргүй бэлтгэл сургуулилт. Тэмцээн уралдаантай байдаг миний хувьд альва зүйлсийг гэлс амжуулахыг хичээдэг. Энэ бүхэн төрийн банкны гэлс банк үйлчилгээ тусалдаг. Гэлс банк руу хүрээний хэрэгэл нэвтрэл илүү хэлбэр, илүү шуурхай боллоо. Төрийн банк. Эрсдэлгүй ирээдүйн баталгаа. Бидний даалгавар үргэлжлүүлж явж байна. Бид одоо энэ чинь Солонгос кофе шоп ажиллаудаг тийм. Эмхтэй хүний бүсгүй те эмхтэй те эмхтэй ийм одоо ажил руу явж байна. Тинчээ кофе шоп ажиллах юм шиг байна. Тэгээд энэ болохоор залуучуудын юу юм бэ? Годом юм гэн. Мяндом гэд. А энд бол тэгэл бүхэл одоо залуучуудын өмсөж байгаа, зүүж байгаа брэнд хувцснуудыг энд бол тэгвэл бүх юм байт юм байна. Үзэх харах юм их байна. Гэтэл даач ажил ихтэй байгаа учраас харах нь амарч амжихгүй байна. За тэгэл өнөөдөр одоо ингээд кофе шоп ажиллая юм да. Солонгос улс бол ер нь бол 50 сая хүн амтай юм байна. Тэгээд хүний хөл хөдөлгөөн бол маш их. Тэгээд энэ Солонгос одоо өнөөдөр чинь нэлээ хүүтэн байна шүү дээ. Гэвч энэ одоо Солонгос эмгтэн хүмүүс ихэнх ингээд доогуураа ингээд шилэн дэрхтэй тавч мавч өмсөж явж байгаа. Тэгээд энэ яагаад ингэж явд юм бэ гэдээ асуусан чи. Биднес чи хөрх харагцсан тулд дарах бол хамаагүй гэж ярьд юм байна. Тэр хата ингэ харангуй ингэ дээгүүрээ хүрдэгтэй. Тэгээд даагаар ингэ шилэн дэрхтэй ингэ л явж шті. Бид их чи энэ чи мөр хамаагүй гэдэг юм өмсөж даарц явж. Тэгээ дараагийн даалгавар хийж чинь. За тэгээ бид нар одоо энэ Сөүлийн одоо хамгийн их тийм одоо хөдөлтийн голомж гэж хэлэх юм да тий. За энэ чинь одоо тэгээ нөгөө брендинг дэлгүүрүүдэд байдаг. За энэ чинээс л их залуучуудад суглддаг. Энэ чинээс их хувцсанаар авдаг ч юм уу тий. Дараагийн брендүүд байдаг тийм голомж юм байна. Тэгээ нэрийг нь бол мэдэхгүй байх зүгээр. Тэгээ үнэхээр хөл хөдөлгөө ихтэй. Аа за хамсан таврын уртлын тийм газар ээ. Гэдэг газар явж байгаа юм байна. За тэгэл явах таа тэгэл юм сонирхоод явж ш тэгэл ерөнхийдөө эдгээр хүмүүсүүдийн байгаа байдал байдлыг ажих маягтай л сонин гэдэг эмхтэн хүмүүсүүд нь доогуураа нүцгэн явах юм. Ингээд дээгүүрээ ингээд юм өдөн хөрсөг өмсчөөд аа тэгсэн хэрнэ аа доогуураа ингээд тавчгтай бүр хөл нүцгэн тавчг өмсөөд тэг яваад л ш. Одоо бид нар чи ингээд даг байхтай байж гэсэн. Гадаа тийм голомжоор явж байгаа. Тэгээд дараагийн даалгавар руу очих. Саяны даалгавар бол хэлбэрхэн бөгөөд хийсэн ажилласаа их шагнал авсан даалгавар байлаа шүү дээ. Энэ нэг юм өвөө өчнө үндэснийх нь офцтой одоо яаж байгаа юм бол. Бас. Даац. Тэ зурга авахч гэсэн тэгээд зурга авахч бол урдас аяг бол вон ихэж магадгүй баг. Тийм багтээ. А? Сэлфи хийхээр урдаас мөнгө нэхэж магадгүй. Тэгвэл нэг 21 мянгаас өг. Үлцэн хитэн төргөөс өгөлч шүү дээ. Мөн гой вайфороо төрлөө. Одоо яг энэ хараа ингэ явж байгаа миний хажууд явж байгаа. Дээгүүр юм цуса хараалттай. Тэг даагуур ингэ явах юм. Тэр хараа тэр одоо тэр явж шүү дээ. Дээгүүр амар гой ингэ цуса даагуур ингэ л. Үлцэн шалтай хүм манайхан ч болохоор
даагуурал дуудаал гэдэг эдгэр чинь эпидэ болтлоо. Эдгэрийн үнхэрийн доросоо даардгүй хүмүүс өгөөд гутлын юм амир үнтэй юу? Тэг гутлаа чадахгүй нь. Эргэн тойрон далай тэнгисээр хүрээлэгдсэн өмнөд Солонгос. Агаар нь шийглэг, уур амьсгал нь дулаан. Манайд бол идэж авар тачигнаж байгаа. Өвөл хэрнээ намар шигэл байгааз. Уур амьсгал нь таатай сайхан юм аа. Солонгосчуудын гар утас бол зүгээр биенийх нь нэг эргэтэн шиг байдаг. Бүгд гар утас байдаг. Тэгээ гар утас мөнгө юм ажилтай. Тэр нэг амт хэрцаа мэрцээ гэдэг нь шүү дээ. Тэр бол энэ ч баг байх болсон юм лээ. Тэгээ нэг газар оронгод бүгдээрээ л нэг юм. Метронд ортол одоо Wi-Fi бол зүгээр хаасайгүй. Очсон бүх газар. Тэгээд одоо энэ метронд чинь 4-5 Wi-Fi байгаа байхгүй. Тэ? Тэгэл мэдээлэл бол хаанаас л хаанаас хинэл хинтэйгээ холбогдож байна. Хадия маань бусдыг хилэлтгүй өөрөө ч утсаа мажиж эхэллээ. Өөр юу ч хийхв дээ. За, өглөө идсэн болж одоо шингээр алга болсон. Айгу. Өсч шүү. Өсч. Өөр оройнхоо хадны шүлийн арай их юм. Маргааш өглөө ахиг үлдэнэ гэсэн шүү дээ. Өчтөр нэг шүлийн жоохон багталцсан болохоор өглөө болсон юм шүл мөлийн байхгүй болоод тэл парс юм басан байсан. Өнөөдөр жоох юу яана? Шүлийн их юм. Шүлөөр цаланч төлөөр байж наа гэж. Заага метро сугаад юм метрогоор бид нэр дөрвөн буудлаар яваад, гурван буудлаа дөрөвдөөр буугаад дахиад гурван буудлаар яваад тэгээд энэ ч очихгүй. Тэгээд энэ метроны энэ карт эднээсээ бол нэвтрүүлгийн хамт олон урамтайчдын зүгээс авч өгч байгаа бүгдээс төрийн суулгац хэлээ. Түүнээс энэ 7 буудлаар ирж очих юм 32,000 вон бол битэрийн 21,000 юу ч хаашаа. Метроны мөнгө төлөхгүй. Тэгэхээр энэ нь нэвтрүүлгийн авч өгч байгаа өөрсдийн юмс 21,000-аас бол метроноос л аваагүй. Тэгээд бидний нэвтрүүлгийн ивент тэтгэгч нэтгэжтэйгээ авч өгч байна. Тэгээд ингээд метрод явж байгаа. Тэгээд ерөнхийдөө бол одоо манай энэ 21,000 шоу нэвтрүүлгийн нийт ивент тэтгэж хамтарч ажиллаж байгаа байгууллагуудаа бол 27-р сүгдлээс бол энэ 6-ын багийн нийт уран бүтээлчдийн өмнөөс баярлалаа гэж хэлмээр байна. Яагаад гэвэл бюрос адилхан уран бүтээлч юм. Ер нь энэ уран бүтээл хийхэд бол энэ уран бүтээлчдийн гэдэг нь чинь уран бүтээлийг дэмж ингэж өгдөг хүмүүс бол ялцгүй үеэддэг шиг спонсорд өгдөг. Тэгээ одоо энэ бас олон хүмүүсүүдийг бас ийшээгээ явуулах ингээл бүхэл талаар нь дэмжээд хамтарч ажиллаж байгаа нийт байгууллагууд ивент тэтгэгч нарт нь уран бүтээлчдийн хүмүүс баярлалаа гэж хэлье. Ер нь бол тэгэл яг ажил зугаалга сайхан шүү дээ. Сайхан л өгсөн. Би ч юм уу үнийгээ нэвтрүүлэх болохгүй бараг зугаалга болгосон юм шүү дээ. Гөрхийх ядартын багт эргэн тойронд унтсан хүмүүслэх. Энэ их цуг тал юм. Толгой дохойл. Тэгэхээр өнөөдрийн манай даалгавар дуус энийг хийгээд дуусгах уу яах вэ гэдэгт би одоо нүүрэн зүйл яах вэ? Дуусчих нь бол хөдөлთა амлалт хийгээд тэгээд боломж өгдөг бол эртхэн уралдаа боломж байгаа л үгүй бол тэгвэл бас нэг аяг одоо хийчихсэн санагдаад явчих чинь. Жохоо явсан чинь. Энэ өдрийн хоёр дахь ажил Өмнө Солонгос нэгэн бүсгүй анхны Монгол кафе шопыг нэн ажиллаж байгаа гэсэн. Тэр нь Кафе Номадс. Сайн байна уу? Монгол. Мөнхөртөн. Сайн явж байна уу та? Сайн явж байна. За. Өөрөөс нь даалгавар авах хэрэгтэй юм байна. Аха, юуны төрөнд тавтай мөрлө манайх Солонгос нэгсэн анхны Монгол кафе шоп байгаа. Тэгээд энэ оны 2 сард үйл ажиллагаагаа эхэлсэн. Тэгээд Номадс хэмээх кофе шоп байна. Тэгээд танд өгөхөөр сонссон. Даалгавар гэх юм бол манай ийм хямдралын купон гарсан байхгүй юу? Тэгээд энийг одоо энэ оюутан залуучууд Солонгос хүмүүстэд тарааж өгөх тийм даалгавартай байгаа. Аа, гайхав шүү дээ. Аха, тэгээд 10 минутанд 20 хүнд тараах хэрэгтэй байгаа юм шүү. 10 хүнд.
За 20 гээв биз тий 10 минутын дотор. Аха. За. За манай хоёрт талбар хэлсэн өнөөдрийн. За энэ бол урамшуулалтаа урамшуулын манай төвтрүүлгийн зүгээс өгч байгаа. За. 50%-ийн урамшуулалт байгаа. Окей, 1 2 3 4 5 6 7 8. Сайхан мэдлэл өгөхөд бол ерөнхийдөө нөгөө хямдралын туршур учраас ер нь хүмүүс бол 20 авах сонирхолтой. А гэхдээ яг нөгөө юу гэдгийг нь сайн хэлж өгөхгүй бол ойлгохгүй хайчдаг байхгүй юу? Тэгэхээр хаяулж байгаасаа болохгүй юм уу? Нэг хайрын болчтой. Аха. Тэгээ та өгөхдөө юу гэж бодож солонгосоор хэлэхээр юу гэх юм? Сайн байна уу? Энийг аха, анньонгасаё. Анньонгасаё. Купон입니다. Купон입니다. Аха. Тэгээ айгу тод хэлж өгөхэд болно. Анньонгасаё. Купон입니다. За, тэгээ ингээд даалгавар бас гаргав үлээ. За энэ айди орж ирэв гэх юм ба шүү дээ. За би 14 цаг 34 минут. За би доош бохоод 35 болох юм байна тий. Тэгээ баруун 35 болох юм байна. Тэгэхээр би 14:40 5 орж ирэв. Амжилтгүй. За. Анньонгасаё. Купон입니다. За нэг 10 минутанд амжихгүй юм мэдхгүй байна. Оюутан залуучууд үл их сайн бай гэдгсэн багхгүй юу? Анньонгасаё. Купон입니다. За камер авч хүмүүс хутаа гадагш байна шүү. Анньонгасаё. Купон입니다. Анньонгасаё. Купон입니다. Чачтай таа. За и сам хөдөлгөөрэй. Би сүү хөнгүү бай. Анньонгасаё. Купон입니다. Купон입니다. За энэ чистэ чаг ажил өгнө үү? Анньонгасаё. Купон입니다. Оо, 감사합니다. Ихэнх чихвчтэй яваад байна л да. Чихвчтэй хүний урдаас юм ирээд хэрэггүй бах тэ. Чихвчгүй хүнийсээ сонгох гээд. Аа за энэ хоёр чихвчгүй. Анньонгасаё. Купон입니다. Аа. Анньонгасаё. Купон입니다. Купон입니다. Аа. Сахиш. Яваад байна да. Өгчтэй чив шиг. За одоо цагаан харагдсан. Хэдэн минут болсон байна? Оо гааг 2 минут, 7 минут. 2 минут болсон байна шүү. За энэ шиг явна. Анньонгасаё. Купон입니다. Купон입니다. Анньонгасаё. Купон입니다. Купон입니다. Би чи сайн юм шиг харин. Сайн өгөөд байгаа юм шиг ийшэн. Боломж. Анньонгасаё. Купон입니다. Бүгд төрч хөвчтэй. 90% хөвчтэй. 80% мөн. Гол болцоо оюутан залуучууд гэсэн болохоор бас Монгол хүн бие биендээ төсөлж байгаа юм чинь яг тэр хүссэн хүмүүс нөхцөл дээр шүү дээ. Кофе уухгүй хөксөн хүмүүс төгөөд яхаа те. Анньонгасаё. Купон입니다. Купон입니다. 감사합니다. За энэ гүн нөгөө нэг витраар орчихно. Тэгэхээр замынхаа энэ талаар гарах бай. Тэр талаар хэрэг байна. Бид хоёргүй явчих. Хоёр хос явчих. Анньонгасаё. Купон입니다. Купон입니다. Анньонгасаё. Купон입니다. Купон입니다. 시계 들어올 때 허리가 당초는 미노토로 올수있게 해, 돼? 그걸 흰 밤기 방 혹산 희슨 야 그래서 바로 섞을 때 도대체 남은 미노토부터 허리 알아 누르고 있는 미노 이길 때 밤기 방 미노토로 이렇게 해. 내가 날때 희슨 미노토를 미 희슨 미노토 비시. 아 되게 웃을지 네가 봤을 때. 안녕하세요. 쿠폰입니다. 버럭하. 저글자치 덕치고 쿠폰입니다. 이 나간 글쎄 자도 맞다라 그래. 안녕하세요. 쿠폰입니다. 예스. 제가. 도치. 35. 6 미노트죠. 6 미노트죠. 6 미노트 달았지. 자. 고구려. 어떤 이슈 야 그렇고 있어. 그것은 6 미노트 더 드림친. 어떤 미노트를 쓸 수 있고. 6 미노트 더 드림이 허리 운득 있어. 어떤 특별 할때 허리 히트 미노트 더 크게 돼. Хилийг нь мэдхгүй ч ур чадвар ашиглан даалгавраа тун амжилттай биелүүллээ. Харин Адиа яах вэ? За. Цаг яг 40 болсон байна. Эй. Камсамида. Эй, камсамида.
감사합니다. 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 아이씨. 여보세요? 감사합니다. 아, 오케이. 에이. 아, 다시, 야, 예. 감사합니다. 아이씨. 아, 땡큐. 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 에이, 땡큐. 땡큐. 에이. 땡큐. 땡큐. 아. 땡큐. 땡큐. Hello, thank you. Thank you. Mhm. Hey. Thank you. Thank you. Mhm. Thank you. 미니 매니지먼트 아이머 갖고. Thank you. 뭐 됐지? 바이러스 아왔다 갖고. 감사합니다. 그래서 살짝 숨을 쉴 턱. Thank you. Thank you. Hey. Thank you. Hey. 어려운 사람. 아, 땡큐. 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 으흠. 자, 니 굴뚜쇼. 왔다 간츠. 에이. 땡큐. 예스! 헐! 니 미녀트, 니 미녀트, 왜? 허유 미녀트. 도사, 아? 뺄은 탈게 없어. 감사합니다. 그럼 서동수만, 서동수도 턱고 있지 않았겠어. 회원님, 땡큐, 공부 동수. 아이야, 인치 안다, 네트워드기면, 이거. 서동수, 지금 어딘데, 이거, 확실히 달아가다가, 인치는, 니가 서특자가 어디, 어디, 어디다, 어디다, 어디다. 이렇게, 인도 살전 막아서, 에? 자, 치! 땡큐, 화요일. 들어가면 그냥 굶고 있어. 이모 가라. 망을 가라. 이모 인데서 합성을 듣지. 이모한테 내떨어져 보고 굶고 있잖아. 네. 그치. 진이 닭지 아니 먹고. 감사합니다. 이거 뭐. 그걸 이제 사성수 오르면 약지. 미치. 카메라 매매로. 땡큐. 이거 뭐 됐지. 아, 이게 미치라. 사성수 미쉬어야 되겠다. 닭지 먹고. 야성 걸고 먹듯이. 이셔서 씨. 야가든지 아직 소리 내지 않더니 이메 지치 야지 그치 대시 알지 용 알았다시 됐어 허름 미넛 허름 미넛 허름 미넛 허름 벌쇼 허름 미넛 다시 허름다 허름 우치들 그시대 봤다 그시대 다시 바일라 마나 그제 마시 토슬음 줬다 바일라 하나 그시야 일도 가요 우르그쇼 어슨 갔으러 살도스터 얻었어요. 그치. 무슨 이유로요? 그치. 바이올라. 이래서 바탈수 바탈아야 돼. 타닉 마스 허일 미노튼 따뜻한 맛이 안주셨을 때 빌드스 오츠와스 오득 짐스 보여 가고미 맥 야폰이 주셨을 때 했지나. 에이 자 바이올라. 아나 허리니기 민 리얼리티 쇼니 만 이벤트 뜨겠지. 가고미. 자 어 잉인. 자 미에시대. 미에시대. 참아가 있시대 대. 아스노노. 아다 이임 사약한 아다 Монголдо биш те. Харийн оронд ирээд ингээд ийм юм ихлээд те. Кофе шоп ажиллаулаад үнэхээр сайн явагдаж чинь би барахж байна. Өнгөтэй үний чинь үнэхээр мундаг байна. Тийм болохоор бас 45% хар шоколад Golden Gobi манай Монголд Монголын үйлдвэрлэдэг шоколад байгаа. А тэгээд ёо 21,000 reality show маань ерөнхий ивент төгсөж байгаа. За. Баярлалаа. Өшөө дэше. Мандаж ялцж яваарэ. Ирээд баттарш галтаа. Эй. Кагоми. Аа, сайн ирсэн. Сайн нилэн гүүлээ хараалаа. Юу яасан? Ирчүүлч нилэн сулгарсан баг. Тэг болохоор уудаг жимсэ. Наваага. Уу, их гоё юм бэ. Амаа шүү юу юу ч юм бэ? Аа.
Энэ амар хол нь улаан лоон тий. Тижээлийн байцаа нөгөө хүч төр аягөх юм шиг тест. Тэр бүгдэр үнэ. Ой. Яа нэр өглөөний цай бол шингээд яг өсгч өгөх гэж та. Гэнэст амьд орлоо. Таач дуусчлаа. Гэтэ энэ га. Үнэ. Бай нэ нар та. Тэ энэ хүрхгөөс юм шиг энэ хүнд нүгчээ. Энд тийм хамаг хоол ич болохгүй би. Гэртээ очиж хоол идэх гэсэн тоггүй. Тэгээ 21,000 төгрөнгөд таарсан хүнсээ аваад 10 хоног 21,000 вонаар 10 хоног би амьдарч байгаа хөөе. Тэг. Яг хоо энэ эрүүл төч байгууллагын ийм ганц нэг сок мокод тэгээд нэвтрүүлгийн зүгээс өгж байгаа хөөе. Унгаад сайн ажиллавал унгарахгүй тулд. Тэг. Тийм болохоор энэ минийга угаад хөөх юм тэгээд амьдарч ин дөө. Доолон гой кофе уумаар л хараал өнгөрч байна шүү дээ. Дайлуулмаар л 21 гаггүй. Тэгэ байтал хоёрт амжилтсэн. Хүний нутагт өөрийн гэсэн бизнестэй болж үйл ажиллагаа явуулна гэдэг тийм амар бишээ. Зорилгодоо үнэнч мундаг үсгэд амжилт хүсье. Бидэнтэй хамтран ажилласанд баярлалаа. Ер нь манай монголчууд дэлхийн хаанч байсан бусдыг дагуулахгүй сайхан амьдарч чаддаг хүмүүстэй. Цаг наргүй бэлтгэл сургуулилт. Тэмцээн уралдаантай байдаг миний хувьд альваа зүйлсийг гэлс амжуулахыг хичээдэг. Энэ бүхэн Төрийн банкны Гэлс банк үйлчилгээ тусалдаг. Гэлс банк руу хүрээний хэрэгэл нэвтрэл илүү хэлбэр, илүү шуур хавллоо. Төрийн банк. Эрсдэлгүй ирээдүйн баталгаа. Майлангийн тусыг өглөө бүр ууснаар би организмаас хорт хөдсийг гадагшлуулах, цусан дахь холестериныг багасгах, тархи зүрх судасны үйл ажиллагааг хамгийн сайн дэмждэгээрээ гайхалтай шидэд эм юм аа. Ялангуяа хүнд бэлтгэлийн дараа энерги их зарцуулсан үед хэрэглэх нь маш тохиромжтой. Энд хуримтлагдсан хорт бодисыг гадагшлуулж өгдөг, анхаарал сулрах, тархины үйл ажиллагааг идэвхжүүлэх, зүүнх хөвчнөөс сэргийлэхээс гадна бүх төрлийн хорт хавдраас бүрдчлэн сэргийлнэ. Бидний хоол хүнс бидний эм байх ёстой. Майлангийн тос. 92% органик 100 нас дагуулсан бүтээгдэхүүн нь таны арьсыг дээцэрхээр чирэгшүүлж, тайвшруулна. Байгалийн мэдшилтийг таны Осайхан. Nature Republic. Йоо, хичээлээ гэсэн чинь өсөөд их юм. Golden Bobby-ийн шинжлэх ухаан. Амсад үлдлээ. Нэр юм уу? Бэлэг чанар. Дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэв. Golden Gobi. G7. Амьд байгалийн амт чим, уудаг ногоо жимс, Кагоми. Органик 100 нас дагуулсан бүтээгдэхүүн нь таны арьсыг дээцэрхээр чирэгшүүлж, тайвшруулна. Байгалийн мэдшилтийг таны гоо сайхан. Nature Republic. Би дутууд өлмөг зүйл дэтгдэггүй. Төгс зүйлдэл хүч оршдог. Боломжийг амжилт, алдааг сургамжлуулах нь миний зарчим. Эрхчлөө. Уур хариуцлах, итгэл найдварыг дээдлж, үсэл мөрөөдлөө даг. Visa Card. Төрийн банк. Эрсдэлгүй ирээдүйн баталгаа. Энэ юу вэ? Хамхтаа. Яа, өгт. Хамхтаа.
Энийг бол нэг 2-3 порц хийхэд бол хаа амдаа хотоод. Хай. Юу яриад байгаа бэ? Одоо энийг өрчлөө алуулах юм бол. Энэ өдөр 500 гоон өрнө шүү дээ. Би. Уу амар үнэтэй наа чи юу? Хараач хэрэггүй. Зүгээр харахад үрэхтэй биш үү? Хай хоттог хийсэн хоттог. 1000 гэж болохгүй хоттог. Өдөрт 1000 үрж авах юм бол болно шүү дээ. Чиний ганц хоттог шүү. Би мөнгө орхиод гараад. 500 гаргая. Уу надад мөнгө алга хайр. Үзээ. Хичээд ирсэн. Байхгүй. Би мөнгөтэй өсвөл би гаргаад авах байхгүй. Аа энэ дөрөвч нь яаж ийм шүү. Эх. Энд энэ да. За төрөвч энд дээ. Бишээ. 500 гаргаад ичээ да. Чи 500 гаргаад ий. Гэ 500 өөрөө ий. Би бол цагаан хот. Хөөй. Хөөй мэ. 500. Ай. Наа 500 гоон байна. 500 гэдэх юм байна. Явчихад хот ичих. Гүй гүй. 500 байхгүй. Чи 1000 өгч тэгээ 500-аар яагаад байхгүй. Яг тал талаар нөгөө гэж унхаас юм ичээ. Ичээ. Мэ. Чи чи зөрөгтэй байл да. Чи ичих юм байна. Чамаг төвшин төвчээ. Яг унхад юм бэ? Би зүгээр чамд түшиж яцаа юу? Одоо л метроны доошо буухад толоо эргэн шүү. Чи зүгээр. Чи чигээр би хурч түшиж яа. Хурч чи зүгээр. Хөөе. Хурч. Мөнгө хэцээр хэцээр. Чи хотлоо төрүүлчтэй шүү. Хэцээ. Ой за дэнья. Чи 1000 гаргач би шин 500 мөн үгүй. Өнөөдөр наахаар чи юм хотлолтож авах хэрэгтэй. Үгүй чи. Үнэхээр үнсэн дээ. Бэ чи оо. Бэ чи. Бэ. Чи жоо юу жуудтай байлтай чи надад 500 байхгүй над чи 1000 авах надаас 500 авах мөнгө байхгүй гэдэг чи чи төрөв чи энэ ч байгаа би мэдээд нь шүү дээ за 1000 гаргаад дээ за юмгүй ингээ хоруу тацаа юу за хоруу тацаа юу яа яа хин дэс нэг нэг 500 зүгээр даач хоо ям тэр юм бэ чи тэгээс тэр за хитэри Нэгэр л. Гөө гөө яг тань хоёр гаргая. За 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 хурд чи юм яа. Чи гэдэг дааштай намайг. 500 даах юм ба намайг. А? Даах юм уу? Ой намайг чичи дийлээсүү. Үгүй үгүй. За. Тэ 500 юм авъя. За хурд чи. Юм авъя. Үс өгөх гээд штэ. За 500. Чи үнэ чи 500 өг. За май. Йой. Хурд хурд нуух. Би. Би энэгээр чи юм авах би шал өөр төлөвлөгөөтэй болохгүй юу? Чи зөвөр наа төлөвлөгөө март. Одоо хайлт нэр. Чи тэг өнөөдөр юм бодлоо авахгүй юм уу? А? Юм бодлоо авахгүй юм уу? Ингээ 500 өгөх ингээ өмдлөө шүү дээ. Чи энийг айдаад одоо өдөр нэг үлд арчил та. Тэгээд орой хоолоо хийгэл ичсэн шүү дээ. Чам соол ийг юм байгаа уу? Байгаас би нэг мөс авсан шүү дээ. Надаа байхгүй байхгүй. Тэгэхээр удаа авсан юм. Гэхдээ чиний чи өдөр 500 биш 5000 ч өрсөн болно шүү дээ чи. Тэгээ хараа юм амар хэрэг чи миний мөнгө чи гад. Чи 4500 авч байгаа шь 5000 биш. Ямар ядрагт би энэ бага юм чи. Э тэр нэр үнэн салж байгаа. За. Аа. За я я. Чи өөр яа туур. Сасэрнээс хазаг байгаа шүү дээ. Яа яа. Хөө нүд харга болж чадчих шиг гүйлгээд үү. Гад. Хот тогон дэр үхлээ шь. За. Халуун мэн өгөө. Ха? Аа энэ тал хүртэл бит том газар дээ. Хөөх. За хой. Болоогүй л талд ороогүй. Яг энэ ч нэр дээр талд орох. Энэ чинь доошоо нарийнсан байгаа юм шүү дээ. Ийм. Тэг их чинь нарийнхан байсан. Доотой нарийн юм биш. Аа. Яг талны юм. За тэр их зэрэг нараач юм уу? Дээш нь ч илүү гарсан байсан шүү. Сүм яг талаар нь сайн хэлсэн. Хөө. Асуунд ч юм уу намайг 500 онд хуулсрын шахтаачаа. Яг 60 төгрөнг батгаа. Чи зэрэгтэй дараа одоо. Би харин ч 500 гоон өгсөн шүү. Бис өгсөн шүү. Чүм өөрөө. За хурдлаа хурдлаа. Баяжаа. Дараа дуусах. Гарын одоо мушиг бэлэн. За том хазуур хөгч юм шиш шүү. Батэн төг жижиг хазуур зүгээр талаанд идэв шүү дээ. Хэм үстэй. Хурдлаа та яа яа. Ямар зүй идэх вэ яруу? Зүгээр гороо хөхөд. Хуулаг шийдчихсэн шүү. Энийн нөө нэг
Муусын гүр энэ рүү хорох гэж хийчих. За за. Ядаргаа тэр. Тэмээ очиж би очиж аваа идчих шүү. Би сэ за. Гүр тэрний цаа гүр идчих шүү. Э яа яа яа. За за. Ой яа. Яачаа юм уу? Төмөр яах вэ? Гурам уучсаа. Ээ чим үү? Кага өөр ёо. Би энэ хавд өөр үлдэж байна. Юм уу олж. Итлэх шиг. Яа даргуулчих. 500 вон нийлүүлж худалдаж авсан хотдог. Манайхаар бол гурилд ороод шарсан халуун зайдис. Өөрийнхөө хувийг идчихэд үлдснийг нь шийдчихнэ гэж арайч сансангүй. Хүний нутагт адилхан 21,000 вонор амьдарч байгаа найзыгаа арай ширүүн чадчихлаа да янзна. Эсвэл эрчүүдийн тоглоом хатуу гэж ийн юм болов? Санааг нь гаргасан Адиа хоосон хоцорвоо хөөрхий. Одоо яа гэх вэ? Зочид буудлын руугаа л буцах уу да? Тэгэд нөгөө хүн юу хийн түүнийхээ хариг өөрөө хүртдэг гэдэгтэйг адилхан. Өнөөдөр адигаа хорсны үр дүн би өөрөө өөртөө бодолтой авалт хийсэнгүй. Тэгээ нэг хот токроос нэг гурван хацчих шиг болсон өөр юм хэлсэнгүй шүү дээ. Одоо яаж адигийнхаа 500 оны нөхөл зүгд юм байгаа. Нэг юм аваад өгч энэ гэж ботсон юм л да. Тэгээд тэгсэн чинь нэвтрүүлгийн дүрмд би өгчлөхгүй байна л да. А би өгч болно. Ади авчлахгүй. Тэгэхээр одоо адигаа хөрх яах юм бага. Муна айцгаа. Хүний газар ирчээ. Өсгөө ирэхэд 500 вон нөгөөд ханьдаа нэг юм аваад хуваагаа тэнцүүхэн хуваагаад идчихэ гэж ахт нөгөөд хэрэг аваачаад шийдтсэн зүгээр эхлэх гот мар санагдал тагсан юм л да. За яах вэ тэгэл учир нь алдахгүй л хэрэг. Мараас нэг хаалт ариж уу хөөрчлөхгүй. Өнөөдөр чи одоо энийг яг маргаш өглөө дахиад энийг хайтна. Oh my god. Тэгэхээр маргаш нэг энэ хаалтныхаа завсараа бас нэг юу ийм юм байгаа тийм нэг юм өчүүлж өчүүлээд нэг юм тэгэхгүй болохгүй. Би чинь тэмдэглэгээгээ хийцүү. Миний над чи 20,000 вон байгаа. Картанд нь 1,000 вон байгаа. Өчигдөр 50,000 вон өрсөн. Өнөөдөр 500 вон өрсөн. Аа ингээд би өөнийх өрөөгөр хэсцүүлэхгүй болох дураараа бичээд тавьчихсан. Тав дахь өдөр бид нөгөө нэг хоног дээр би өөнийд хаал хийж өгнө. Тэр өдрөө энийгээ хуулж авахаа мартахгүй байх хэрэгтэй. Айгуул айди орж ирж манай өрөөнд хаал хийдэн би айди өрөөнд орж хаал хийдэн шүү дээ. Тэгэхээр тэр өдөр л энийгээ далд хийх хэрэгтэй гэдгийг бодохгүй байлаа айди бүгд. Кот уу яхаа. Чим. Өглөө оройд нэг кот явчихсан. Өглөө усаад явах хар кот нуух гарч байсан хэл. Ла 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 ла. Цавцаа зэнэ хий да. За тэгээд миний хаалт одоо нэг сонирхолтой биш те. Энэ үзэгчд баг оо энэ юм одоо болиосоо л гэж. Миний хаалт сонирхолтой биш. Миний хаалт яг төчгдөх өнөө өглөөний яг адилхан. Нэг аяа будаа хийлээ. Байцаагаа гаргаж ирлээ, ороож ирлээ. Миний байц болоод хангалттай байхгүй. Вэч. Өнөө орой нэг идлээ, маргааш нэг идлээ, өглөө нэг идлээ. Маргааш оройд нэг хөрөх гэсэн чинь энийг би нэг 3 өдөр татаараа хийхэрэгтэй. 3 өдөр татаараа хийхэрэгтэй. 3 өдөр эсвэл 3 өдөр өглөө орой батараа хийхэрэгтэй. Одоо энэ чинь нөгөө нэг мөнгөний боломжноос болоод яахгүй ингээл те. Тэгэл одоо ингээл өмнө хөтөлгөө чинд одоо гэхдээ хүмүүс оролцох таа гэж юм гомхнаар гэдэг айгуу гоё таа хийдэг гэж тийм ингэж мөнгө айл ингээл
ингэж одоо над дотор идэх шаардлага байхгүй шүү дээ. Угаасаа тэгээд байх чинь нөгөө мөнгө хөрөхгүй юм чинь. Тэгэхээр одоо яаж ч нөхөр зүгээр л одоо өөртөө мөнгө их их авч үлдэхин тулд тэгэл нэг зүгээр л гүрий гэдэг байрээд байгаа байхгүй. Харин чи хэр гүрий чадчих юм. Дөрөвдөг дөрөв ухаалтаа унчих нь тав дахь дээр унчих нь. Гэхдээ ер нь бол юугэл мөнгөтэй гэж ухаалтад унтлаа яг хуу. Бүр үсэр болохгүй болоод тэр мөнгө өрөн шүү дээ. За. Яг гурван калч унлаа. Хоолоо ийнэ. Маа мөөж их стыг гай. Өнөөдөр нэр хайрын 500 вони мэн шаал тэмээ авч шитчих жоохгүй хөг юм уу? Чинк. Өөдгөө зан гарсан та. За өнөөдөр өлс юм жоод томхны хийнэ. Я үнэхээр өлсчих шээм. Яс бахтай хамгийн том бах маа. Яа. За энэ мө. Утга ир мотай ат. Ой өнөөдөр чи харна өлсөндөө харна. Оо бяртай байна уу? Өлсөд махан тэр гэрчсэн ч амар хурдан гэрч бичих. Читри. Эмээ аваачаад энэ юу юм бэ? Дахны махны маа. Ясыг зүгээр арай амар бэтбэц яачих. Чавчаа хийцэн. Эт. Шал эми уулын дээр 500 вон маань байсан бол өдөр жоохон үлд арчих тоххой. Тэгсэн чи тэнэг мөө чорт чи арай авчиж чулууч. Шал тэнэгээ тэнэ. Яа биш нэ яг амар үлс чинь үнэхээр. Йоо ядчих юм хутгын ямар зөв юм бэ? Ядраач хур. Хальц гисэн ч шүл гарах байх. Яа. Энэ бүтгэрийг алах юм байна. Йоо. Ингиж марцах гэрч нэг үл. Хэцүү мэнэ үү. Застан сайхан шүл уу. Яг унсан тохиолдолд бол арай алдных юм бариад авах байха. За. Одоо тоо очно. Уртаг ахта усыг ч гардуулж хоолно. Шохон шиг нэгнийдэ ачаал нь тэр хаал хийж идэх сайх штэ. Манай тэр киноргийн дээр сургуулийн доотлын гонз гэдэггүй Нанса ихчи гонз гэд. Нанса гэд эзэнтэй. Нанса ихчи гонз гэж нэрлэлтэй байдаг. Тэгээ Нанса ихчи гонзонд орол. Хаа асалтай л. Зээлхээ зээлээ л тэгэл. Мөнгөтэй үедээ баян юм шигч. Мөнгөгүй үедээ ч тэнэ. Ортон 30 тэгэлдэх гэж ээ тэгэлдэх гэж. Бид ийж аа л нэг хоол зээлж аваал тэгэл. Хоо яа гэж дуудана. Эргэл харнасаа тонгоч. Чи мөнгөө гэж заа гэж зүтэт. Тэгсэр аа нэг бүр ширээ дараад л дараагийн зээлэнд орж юм да. Тэгсэр би биднес энэ төрөл гайгүй байсан. Биднес чинь нөө дээд хөрсөд. Би чинь даад хөрсөс. Тэгээд Тэс чи юу яагаад? Үнсэ телевиз нэвтрүүлэх гэж байсан хөөе. Өглөө хөтөлбөрт. Тэр чи бас хөөхөө бас цалин. Айсгүй эднес чиний зохион бохомжинд нь ороод нэг бага хэмжээний мөнгө төр болчихно. Тэ. Тийм болохоор чи эднес чи айсгүй нөө нэг энэ хажуутлын сургуулиудын аскт нэвтрүүлэх тэмцээнүүд гэдэг чи тэ. Тэр мэри чин бэлдүүл чин мөнгө олчихно. Тэ гайгүй. Бас мөнгө төр олчд үз. Энэ хурлын татсан байт энэ бороо шүү тэ. Аа, хэлсэн. Яа, яг үнэхээр үлс чинь энэ нэр. Газа жоох нэмт юм лөө. Эвч. Бошоохон ши буслах. Сайн байна уу? Хоол минь. Чамаага ямар их санавтаа гэж. Мэ. Ээжийн хоол бол хөмбөрөл хүртэй. Одоо энийгээ ичээл ямар ч юм хөдөлгөө хийх хоол шингэхгүй тий. Шууд ингэ онтаад. Нүд ань өөр ямар ч хөдөлгөө хийхгүй. Хамаг хоол шингэж өг. Мөдөгч гайвууха. Тэр хот тог талан итсэн шүү дээ. Жинхэнэ зөв юм. Би нэг юм өөрийн чадна.
нэг авахгүй болохгүй хэрэг чи. Аа, цалайчлаа. Дахиад нэг жоох ичүү. Адиа өөрийгөө бариараа өгдөө идэхэнгүү болчих шүү. За, за, адиа аяа уугаар баяны хоороо дараа устсандаа аваад нүүр гараж хүл таамаа уу да. Энд баалуу таглахгүй бол харагдаад байгаа хөөхгүй. Болилоо. Иншааллаа. За, хийдэг. Өнөөдөр маргааш юу ах ойлгосон. Зах руу бол ороод хөлийн юм, өөний юм авахгүй бол ширхэх юм аа. Тэгээ мий маргааш юу авахаа ерөнхийд бол тооцоолчихъя. Гэхдээ би маргааш нь бараг дэлгүүр авах. Дэлгүүрээс нь ганц ширхэх хэл юм авъя. Энэ ширхэх юм, ширхэх юм аа. Асуудалт. Би одоо аль чадлаараа л тэгэлд. Гэхдээ одоо ингэ магадлалын үйл одоо магадлалаараа бол заяо. Миний энэ будаа маргааш намайг хооллоо. Далаа байцаа маргааш намайг хоолно. За би маргааш нэг худалдаа авалт хийгээд тэгээд тэр худалдаа авалт нь амт нь арай өөр болгоод хаалцчих. Би дөрөвдөг өдөр бол одоо ялчих одоо юу яаш та. Дахиад бас нэг хэсэг юм мөнгө үүрэж. Дахиад одоо би дөрөвдөг өдөрөөс 500 юугаар вонор юм авчихдаггүй ба. Мэдээж бас нэг 2-3 юугаар үжил таарна. Ягаад гэвэл нөөц дуусчихжээ шүү дээ. Гэхдээ би бол аль болох өвшөөх гэмдаагаа давжултгийг үлдсэн дээ. Тэгээ хэрэгтэй яаж хэсгэн үү. Өнгөө яаж багвах вэ? Удаа бол төлөгдөж байгаа ойлгомжтой. Төлөгдөхгүйгээр болох ямар ч үндэсгүй юм байлээ. Тэгээ одоо ингээд шүлэн дууссан. Тэгээд ингээд гал нь хурцтай. Энэ хамгийн бага дээр юм. Тэгээ нэмэхгүй тоготой. Тэгэхээр нэг дуудааны хамаа дээд хэсэг ингээд шүлэн дуусаад ингээд гоо агшаа сэвсэтлээ доороос ус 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 шатаач. Гүр ямар ч. Тэгэхээр одоо тэгэл компьютерны бараг 40% нь бол нэг будаа агшаахтаа л 40% нь ингээд байгаа шүү дээ. Одоо агшаачтай өссөн бол одоо эн чинь надад хөөе. Тэгэх юм бол би чинь ийм аягны тал будаа агшаа шүү дээ. Аягны тал будаа агшаахаар ч л аяг гараа шахуу юм шиг. Тэгэл надад хаваас өгөхгүй. Ах тэр бол төлөгдөөг бол. Э болцоо. Хүнд бит ерөөс үн бит алдаа өгч өг ямар өнөө үгүй. Өөр өрөөсөө хайх хэрэгтэй байхгүй. Үгүй дадлагч шүү дээ. Тэр хорл гэж чи асар баг. Тэр ерөөсөө төлөгдөлтөө маш нэмэхгүй. Би тийм нэг бодоныг хэлбэр нь харагдахаа. Болоог харагдах гүрээ хийсэн. Амлах хэрэгтэй үйл тэ. Усан дээр нь байгаа төсөмлөх амсахгүй гэсэн. Энэ өвлөрийн бодаа. Өвлөрийн бүлтэй. Ингээл гүрийгээ л зүгээр. Тэгэл заа хоох цугаал мөндөнд аа. Өдөөний хүн махчаанаар өгөн шүү дээ. Тэгэхээр л манай эмоцийг. За нөөжгөө. Гэл. Утаа өрөө хойноос ог. Би нэг нэг би ч махмуул мах идэлгүй ясмулждаг юм бохгүй. Ингээд ясхайхан бол бүх махнууд ингэ жиргэ хүмүүс төгөөд ясантан жоохон махнууд нүрдэг. Тэрөөнийг ингэ аваад эсэнд нь юу ч байхгүй бол юм өлчөөд бүр хобби болсон. Ингээд ямар ч юм сой нохоод юм үлдэн чинь нохоод юм үлдэх хүн юм. Нохоод хэнгүү болтно гэж. Тэгэж кайпер дүү хүний хүмүүс нөгөө мэддэг найз төгтөл бол хараад ши чавс гэж. Нэг ахтур суртаа Европ мэргэ хаалт хийгээд тахгүй болвол анаа зүрх хаалт болгон дээр яаж ч хоёр ясан дүү. Хүмүүс мэлжин. Гэтэл гүн хараад ирэв. Угүй л гүн. Хөөс гар. Хөөс гар ч үгүй. Тэр үс сайн үс мэн. Яг гом суух гэв. Гар нэг гоо. Дурсамжтай юм да. Хачим ярьцгаад. Махгүй хоол идэж байгаа болоод ч тэрүү эсвэл махаа санаж байгаа болоод ч тэрүү мөөжиг махны талаар л их ярьлаа. Ер нь будаа далайн байцаа хоёрыг хоол гэхэд ч хэцүү юм. Хэрвээ бүсгүй хүн байсан бол энэ зэргийн хүнсээр 10 хоногийг ядах юмгүй давчихна. Өнөөдрийнх шиг гүйж, зүгтж, тэмцэлдэж, ачаалал ихтэй өдр хоногуудыг бол ийм хоолоор давн тулахад хэцүү л байх та мөөжгөө. Яг ингэж нөгөө
өнсцэн байж байгаа гэдэг нэг юм аяг удаа ихэж ходоо дүүрч шít те. Тэгэхэр нөгөө ингээд нүд анилдж байна л да. Яа ингээл хэрэл халуун яг удаа ч ингээл халуун хол торцохоор ходоо нөгөө яг чадваагүй л ингээд зөөд найр хүрчээ л да. Одоо нөгөө жоох уу ямар ч энэ утсаа хол тавьчих удаа утсаа ороод нөгөө фейс мэйс рүү ороод ингээл цол ихсгий болон нойрн сэргээд сатарч тэгээд нэг сатараад 30 юм уу 40 минут болдог ч юм уу тэгэнгүүт л хатаад ч дахиад хонголцож байгаа гэдэг. Тэгэхээр яг энэ төр унтаал өглөө болох хэрэгтэй л дээ. Яшин чансан мах зүдэлж байна. За. Юу яана? Би нэг нь маск и тавьж үтснэ. Тэг тавьчих сүйдэн тавина хаа. Тэг энэ солонгосч чинь эрэгтэй эмэгтэйг үе нөх маск цаасан хэрэгэлдэв гэсэн. Тэгэл цагаан бага өнгөтэй дөх. Тэгэхээр энэ солонгосын уур амьсгал чинь чиглэл өгөх аа. Манай мөн чиглэл шүү дээ. Ингээд тойроод л осоо юм чи. Манай монголч хатуу уур амьсгалтай гэж явдаг юм шүү дээ. Оо ийм хэд төрхтэй багт энэ хэд төрхөй багт болч. Яг энэ дэр баг шиг ингээд нүрэ тойроод төрөх хаа. Тэгээ яг энэ дэр баг шиг ингээд нүрэ яг ингээд тойроод тавих юм шиг. Яа, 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 өнгө ороод яваад гэлээ. За. Өөтер жишн юу хэнэ? Эртэг болтна. За, зур таш. На, юу хэт? Энэ гэрлээс хан. Ой, энэ дээр Энд тэтгэж Гонтон Гоби яг шалхаар ондоошё. Таанад тэ. Үнэхээр ядарлаа. Амтад юм аа. Йоо, ямар гоё юм бэ? За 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 за. Өнөөдрийн ажил. Яг ихтер хүнд байсан мөн. Гэхдээ яг бай. Мөгжгийн тэр мөн. Хаттаг юм шийдсэнийг стац бол гайгүй өдөр өнгөрлөө. Арын хоол ер нь сайхан байлаа. Өлсчих гүч хийлээ. Ямар ч гай амттай хоол хийчих өөр өөрт итгэхгүй. За тэгэл маргааш уулзцгаая. Баяртай. Сайхан уулзгаагаараа. Маргааш би хичээж ажиллана. Үндэсний контент 21,000 реалити шоу нэвтрүүлгийн 2 оролцогч өнөөдөр яг айдлахын 500 вон зарлагцсан. Гэвч Адиагийн хувьд тэр нь ашиггүй худалдан авалт болж таарсан. Мөөжгөөс болж тэр шүү дээ. Нэг нэгийгээ дөнгөөд л энэ удаагийн 2 оролцогч нэлээ хүчтэй өсөлт бололтой. Өмнөх зурлуудаас ялгаатай нь оролцогчдод хинтээ өрсөлдөхөө анханасаа мэдсэн, хамт нисэх онгоцор ирсэн, зарим нэг ажил даалгаврыг цог биелүүлэх үчир ширүүхэн тулаан өрнүүлж, нэг нэг нь л үгээ сэтгэл зүйн дайралд их хийх бололтой. Юутач цаашид юу болохыг харж илвэ. За үзэгчд минь маргаашийн нар жаргаж, бүрэнхий ноёлсон үдэш болцсон цагтаа эргэн уулзтлаа баяртай. Сайн хамраарай. Би дутуу дулмаг зүйлд итгэдэггүй. Төгс зүйлд л хүч оршдог. Боломжийг амжилт, алдааг сурамжлах нь миний зарчим. Эрхчлөө, үүр хариуцлага, итгэл найдварыг дээдлж, хүсэл мөрөөдлөө даг. Visa Card, Төрийн банк, Эрсдэлгүй, Ирээдүйн баталгаа.
92% органик 100 нас дагуулсан бүтээгдэхүүн нь таны арьсыг дээцэрхээр чирэгшүүлж тайвшруулна. Байгалийн мэдшилтийг таны гоо сайхан. Nature Republic. Йоо, хичээлээ гэсэн чинь өсөөд их юм. Гордон Бобигийн шинэ шоколад. Амсаад үлдээ. Нэр юм уу? Бэлэг чанар. Уоо. Монгол амт. Дэлхийн амтыг Монголд үйлдвэрлэв. Golden Gobi. Майлангийн тосыг өглөө бүр ууснаар би организмаас хорт хүчийг гадагшлуулах, цусан дахь холестериныг багасгах, тархи зүрх судасны үйл ажиллагааг хамгийн сайн дэмждэгээрээ гайхалтай шидэд эм юм аа. Ялангуяа хүнд бэлтгэлийн дараа энерги их зарцуулсан үед хэрэглэх нь маш тохиромжтой. Энд хуримтлагдсан хорт хүчийг гадагшлуулж өгдөг, анхаарал сулрах, тархины үйл ажиллагааг идэвхжүүлэх, зүүнх хөвчнөөс сэргийлэхээс гадна бүх төрлийн хорт хавдраас бүрдчлэн сэргийлнэ. Бидний хоол хүнс бидний эм байх ёстой. Майлангийн тос. 92% органик 100 нас дагуулсан бүтээгдэхүүн нь таны арьсыг дээцэрхээр чирэгшүүлж тайвшруулна. Байгалийн мэдшилтийг таны гоо сайхан. Nature Republic. Энэ өдөр үндэсний контент 21,000 реалити шоу нэвтрүүлгийн хоёр оролцогч хоёр янзын даалгавар биелүүлнэ. Тэр хоёр даалгаврын нэг нь шагнал шиг, харин нөгөөх нь шийтгэл шиг байх болно. Болцгоо хийх. За. Хөө. Хичээс зүгээр хоол өгөх гэж байна. Гэхдээ аль аль нь урамшуулалтай. Урамшуулал нь манай хоёрт амьдэн эрдэс байдлыг тэжээл өгөхөөс 21,000 реалити шоу нэвтрүүлгийн ивент тэтгэгчдийн бүтээгдэхүүн байх болно. Мэдээж сонирхолтой хөгжилтэй бас тансалгаантай өдр хоногуудын нэг л байна даа.